сайн бацхан юм байна. Өглөөний хоёр одоо Янгоны онгоцны бодол дээр эндээсээ Бангкок руу нисгээд онгоцоо үлээж байж байна. Тэгээ Бангкокт 2 хоног байж байгаа. Сөүл руу буцгаагаа. Чи өндөр татэн. Чи намгад татэн. Шууд A1 гэдэг автобусанд суугаад нэг хүний 30 баатаар суугаад Чатучак гээд метроны будал дээр ирчихлээ. Айгүй хурдан яваад ирсэн юм бэ. Одоо эндээсээ метронд суугаад 7 будал яваад Сям гэдэг будал дээр бууд төшөлт будлынхаа хажууханд очичихноо. Хойло 7 будал юм. 7 будал юм. 6 будал уу? 6 будал. Одоо 2 цагаас өрөөлөгөө орч олно гэсэн. Тэгэхээр цаг 30 минутын энэ тоонд хоёр ойр хавдаа дэлгүүр үзээ. Өдрийн одоо хэвчээд буцаад өрөөлөө аваарай гэж бодож байна. Мэдсэн чинь 3 цаг орчим дэлгүүр хэссэн биз дээ. Маргаагийн хөл нь өвтсөн тий. Аюу. Зөндөөх дэлгүүр хэссэн. Тагваас тий. Тагуун. Яг жилийн өмнө энэ бодолд болжсэн. Араа их тавхарт. Бас жоохон доор харагдчихэ шүү. Бахан өндөр байшингийн донд орцсон чинь.
За за. Амарч яваад гарья та. Дараагийнхан газар дээр хай. Усан дээр боогой. Ача зүйл мангар тавцаад байна шүү дээ. За манай энэ тийх автобус. Усан замын автобус. Тэр автосар яваад тэгээд зав автосар яваад одоо ирэх газар ирсэн байна. Гэтэл эмгтэй хүн ийм боги шорттой орж болдгүй юм байна шүү. Манайхаа дараа нэрж байгаа хүмүүс анхаараарай. Тэгээд заавал ийм гуя хаасан урт өмд юм уу эсвэл альчуураар дотлоо ороож орд юм. Эмгтэй хүмүүсүүд хамаагүй эмгтэй хүмүүс шорттой орчиж болно. Тэгээд битэр одоо энэ нутгийн захаас эн даун өмд авч өмсөд тэгээд орондоо дептер асуудал шийдээд тэгээд асуудал шийдээд юм урт юм авчлаа. Энд угаасаа юм хориотой байх юм яа. Багийнхан та орж алдгүй. Ерхэд энэ Ази улсуудын шашны газрууд бол дандаа эмгтэй хүнийг бол богино хувцастаа оруулах юм хэрэгэлдэг. Би өөнь мэддэг байсан юм аа. Хааны ордонд бол ой гэж оруулдаг юм. Тэгээд гайг байх гэж бодсон чинь. Минмарын сүмүүд бас яг адилхан. Ийм урт толч юм шиг хэвээр байдаг. За бид нар ороод ирсэн. Энэ шатууд нь айгүй огцсон юм байна. Өндөр юм байна. Гэт энэ дэш. А засвартай байгаа юм уу те? Энд дэше гардаг шатнууд нь бүгд засвартай байгаа юм нэ. Дэше хасрал гоё
чи хааны ордон харагдаж байна. Би өнөө нөхрөд үзсэн болохоор энэ удаа дайш арахгүй. Гараарэ. Шатн амар өксүр юм бэ? Мусад юу дөрвөлөө л гарч илээ. Усан автобусны буудал. Тэр чигээр харагдж байгаа нь бол 50 бат юм. Усаа жуулчтай. Аа, тэвэр юм байна. Эндээс яг хаа хурж юугаар явдгийг сайн мэдэхгүй. Би тэр мэддгээр ич гэж сууж үдснээрээ эндхийн нийтийн тэвэрт нь суухаар боллоо. Ард иргэдийн нийтийн тэвэр тэр нь болохоор 15-аар явдаг. Би тэр иргэний цаана очоод буучаад тэндээсээ такси бариад одоо явах гээд хүрх гээд байгаа газартаа хүрч болно гэж сая гайд нь хэлчихээн. Гэтэрнийхэн дагуу яваад үзье. Өнөөдөр амар халуун байна. Халуун байна. Өнөөдөр яг их халуун байна. Бид хүн чинь халууны өдрийг. Одоо яг ийм халуун байна. Гадаа явж байна. Айгүй халуун байна. Яваа на автобус ирсэн. Ард иргэдийн нийтийн тээвэр. Тийм ээ, түмэнд орхон. Тад тустай. Ингээд нэг удаа зүүн ба. Бид явж байгаа дахиад завь автобус нь сууц. Араа өөр завь. Дуусан дээр нь амар хөвчсөн болохоор гоё юм аа. Заавал замаар автобус гэдэг хөө голоор. Голоор автобусаар яваа.
Тэгээ бит хоёр одоо гарч массаж хийлгэчээд Таиландд Бангкокт ирснийх мэдээж массаж хийлгэхгүй бол болохгүй бах. Тэгээд энэ чи массаж хийлгэчээд тэгээд өнөөдөр бодлоо эртхэн орж иж амрах хэрэгтэй. Өглөө 2-т бит хоёр 5 цагаас сонгоцны бодол руу явах хэрэгтэй байгаа. Тиймээс Таиландтай хайлын бичлэгийн төрөөд дуусгая да. Баярлаа. Аа бид дараагийн бичлэгээрээ бас сонирхолтой бичлэгүүд оруулахыг хичээх болно. Тэгээд та бүхэн бидэнтэй цугаараа, битэрийг үзэж байгаарай. Хүсвэл лайк, шеэр, subscribe. За. Баярлалаа. Баярлалаа.